За. Минера дондох ч юм Өөр болов юу чамтай подкаст хийчих юм тий яасан? уу? Аа. Эж тэрэ байхгүй юм уу? Эх Эрхэлж хоёр гин уу? ээ хийчих юм гээд Өнөөдөр ээж хаа хийж мемийг тань бэрээ. олоо хэлчихсэн. Унтахгүй юм нэр. Аа. Өвгөрт нь ороод ээж меми идий гэд. Юу вэ чи? Би чинь тос тостай л байна шүү дээ. Чи яах юм? Видеото подкаст хийх юм уу? Айд эсвэл шууд Видеогүй, аудиог л видео. тавих юм уу? Аа. Хийний харж орой унтах нь шүү дээ хараа. Зүгээрс наа цай болтгүй. За за хараа. За эхэлэх үү? За. За тэгье. Эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтэй хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдэд зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? Positive Mongolia. Тэгээд хайртай хань миний амьдралын минь нар сар гэрэл гэгээ удаг учир ээ бурхан минь төвшөөт байгаа хамтдаа подкаст хийж байна. Тэгээд төвшөө маань яг одоо ээжи хэгэрт би яг одоо ээжтэйгээ хамт хоёр талд ээж ээжтэйгээ өнөөдөр хонж байгаа. Чи юу би ээжид тань болж байгаа гэж байгаа. Тий. Хоёр талд ингээд ээж ээжтэйгээ нэг өдөр хонохоор тохиролцоо. Төвшөө маань ээж дээр очиод би өөрийнхөө ээжтэй энд бас хонж байгаа. Тэгээ өнөөдөр ингээд эрхлэлдэх ганц боломж. Аа, за. Тэгээ оройн би тэр хоорондоо ингээд уцаар ирээд подкастаа биччихээн. За, тэгээд би энэ номны талаар төвшөөд өмнө нь зөндөө бүр ингээд эсвэл нэг чихэнд хонхо итлэн л ярьж өгсөн. Байсгээл хараа би номыг чамд ярьж өгмөр байх. Энд юм болсон байна гэж байн ба ярьсан. Тэгээд өнөөдөр дахиад ярих гэж байгаадаа туйлын их баяртай байна. Тэгээд би сонсох дуртай. За, энэ номыг уншах болсон шалтгааныг эхлээд дахиад нэг тодтоход хэлье. Яагаад вэ гэхлээр энэ Мелинда Гейтс бол дэлхийн тэр бумтан Билл Гейтсийн эхнэр. Тэгээд тийм учраас нэгт энэ номыг унших хүсэл маш их төрсэн. Тэгээд энэ номыг унсныхаа дараа вау гэж бодоод хүмүүст энийг заавал хүрэхээсээ гэж ботсон. А хоёрдугаарт энэ эмэгтэйн одоо нэг бичсэн ном гэхлээр хүмүүсийн бодлоор одоо шууд л нөгөө нэг одоо ямар нэг алдартай хүн ном бичлээрээ зөвхөн яг өөрийнхөө тухай хөвчлэн бичдэг шүү дээ. Ингээл би яаж амжилтанд хүрсэн бэ? Би яаж баяцсан бэ гэдэг юм уу те. Та одоо яаж энэ амжилтанд наа чи хүрэх вэ? Ингүл ингүл амжилтанд хүрэн ч гэдэг юм уу? Иймэрхүү байдлаар бичигдсэн ном байх гэж хүмүүс андуурч магадгүй. Тэгэхээр мэдээж энэ хүний тухай өөрийнх нь хувийн амьдрал бол энэ ном дээр байгаа. Гэхдээ энэ номны нийт одоо утга учир нь хувийнх нь амжилтын тухай ном бол биш шүү гэдгийг дахин дахин сануулж хэлье. Тэгээ энэ бол дэлхийн хэмжээнд бичсэн, дэлхийн бүх хүмүүс зориулж бичсэн маш их зүйлсийн талаарх мэдээлэл бүхий маш том ном юм шүү. Энэ номын дээрээс би маш их мэдээллийг олж авсан. За. Өдөр тутамдаа телевиз хэвлэл мэдээллээр авч чаддггүй. Энд тэнд хүмүүсийн найз нөхөд одоо ярианаас нь олж сонсож чаддггүй. Тийм мэдээллүүдийг энэ номноос олж авсан байхгүй юу? Ингээд энэ би номыг уншсан. Уншаал шууд ингээд энэ номоос намайг татсан. Доторх ингээд зөөлсөд нь дараа нь яг бол ингээд ясан хөөх энэ хүн чи ийм бодолтой хүн байсан юм уу? Хөөх энэ эмэгтэй чинь дэлхийн хэмжээнд ингэж юмыг харж чаддсан юм уу гэл. Паахгүй ингэж сэтгэж би тэгтэл ингээд өдөр тутмынхаа одоо нэг хөөхтэй харах, хөөхтэй өсгөх жижиг сажигмдэр төөртэйл ч юм уу. Эсвэл нэг найз нөхөд гэр орон гэр бүл доторхоо л ингээд нэг эргэлддэг ч юм уу те. Гэтэл энэ бүхнээс ил амар том сэтгэж ингэж харж чадсан энэ хөөхний сэтгэлгээ энэ хүүхний захиад байгаа юу хэлэх гээд энэ номыг бичсэн яах гээд бичсэн гэдгийг унших тутамдаа ингээд өөрийгөө яа нэ би ийм жижиг гүчүүхэн юм уу гэдгийг ойлгосон. Одоо энэ Мелинда Гейтс ч юм болохоор өөрөө юу технологи салбар ажилладаг гэдгийг нөхөн болго мэдчихэе. Мелинда Гейтс өөрөө одоо юу код бичдэг байсан. IT-ийн мэрэгчлээ юм хтэй. Тэгэх нөхөртөө нөхрийнхээ компанид хамгийн их ажилт ороо нөхөртөөс ийм юм хтэй юм билэ. За одоо ингээд одоо энэ номыг ингээд ярил л та.
За. Тэгээ ялангуяа чамаас би нэг асуулт асууя. За. За би чамаас өмнө ихлээр нэг асуухад чамаас өөр нэг хариулт авчихсан. Одоо би тэрийг энэ номыг тэр үед чинь би яг номоо хагас уншиж чамаас асууж ирсэн. Би өөрөө нэг хагас төд ойлгочоод чамаас асуусан юм бэ нэлээ уучлаарай. За. Тэгээ одоо энэ номоо уншиж дуусгах цай уучраас хамаас дахиад тэр асуултыг асууя. Энэ дэлхий дээр байгаа ядуу одоо маш олон хүмүүс байгаа. Өвчтэй зовлонтой. Эдгээр хүмүүсийг ядуу байдлаас нь гаргахын тулд хамгийн түрүүнд ямар арга хэмжээ авах ёстой болоо чиний бодлоор? Хариулахаас өмнө зүгээр төрөний яг ярьсан юм дээр би бас өөрийнхөө бодлыг нэг бяцхан хэлчихвэн тий. Бас яг иймэрхүү ингээд гоё нэг юм одоо дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн эсвэл технологийн салбарт одоо тэргүүлж яваа тиймэрхүү усуудын номыг одоо тэр усуудын үзэл бодлын юм ингээд уншихаар яг чиний хэлэхэр ингээд өөрөө ирэхгүй нэг юм өчүүхэн юм байна гэдэг. Дээрээс нь бид зөвхөн Монгол биш бид энэ дэлхийн иргэн юм байна гэдэг талаас нь аюулгүй ертөнцийг харах одоо нэг ертөнцөд үзүүлэл өөрчлөгдөж байгаа л да. Тэгээд яг тэрнтэй адилхан бас яг энэ ном чиний бас ертөнцөд үзүүлэл би зөвхөн Монгол хүн гэж зөвхөн би ч л Монгол шүү дээ гэж бодох биш. Би чи энэ гаригийн хүн юм биш шүү дээ. Би энэ дэлхийн ертөнцөд санаа зовох ёстой юм биш шүү дээ. Тэрнээс чи зөвхөн би Монгол гэдэг нэг хар амиа бодоод зөвхөн Монгол гэж ингээд ах биш юм байна гэдгийг бас нэг дахин ойлгуулж өгсөн ном юм байна гэж ойлголоо тий. За асуултанд хариулъя гэх юм бол би ерөөсөө өмнө нь ч бас хэлжсэн шууд боловсралтай л холбоо. Бүх усуудыг баян тансаг одоо байлгахаас илүүтэйгээр боломжтой байлгахаас баян тансаг өдөр болгон сар болгон тэтгэмж өгдөг байна гэдэг тэр бар дээр гэдэг улам л мунхаг улам л залах болгоно. А тэрний оронд харин илүү боловсралтай илүү те одоо соёлтой өшөө соён гэгэрүүлсэн ертөнцийг таниулсан хорвоо ертөнцийг таниулсан өөр одоо өөр оронд хүмүүс ингэж амьдарч байна. Бид ингэж амьдарч байна. Бүгдийг л ингэж л толгоор нь л юм хиймээр санагддаг. Тэгэх юм бол одоо энэ чиний төрөний хилээд байгаа юмнууд ингээд уртын хугацаанд ингээд алга болох юм болов уу гэж би бодчихлаа. Яг юм боловсралтай болох гэдэг энэ номдэр хэсэг гарсан байлээ. Боловсралтай болсноороо эмгтээчүүдэд өөрсөнд нь ихтгэл ордог, зориг ордог. Тэгээд тэгснээрээ одоо тийм зүйл хийж чадна гэд бахан зэс бичээстэй байсан. За. Энэ амар том сэдвийг маш зэгцтэйгээр, дэс дараалтаагаар ингээд ойлгуулж өгсөн ном байлээ. Эмгтэй хүмүүсийг эрх мэдлжүүлэх гэдгийг энэ ном хамгийн гол нь онцлж байгаа юм лээ. Эмгтэй хүнийг эрх мэдлжүүлэх. За одоо би энийг ингээд төр архий заяа энэ сэдвийг. Энэ бүх зүйлийг ойлгохын тулд энэ номыг хүн уншиж л ойлгоно. Тийм учраас би энэ ингээд зүйлийг төр архиод одоо буцаад өөр ингээд эхнээс нь зөөлхөн танарт ингээд тайлбарлаж өгье. Тэгээд энэ номыг урших юм бол илүү сайн ойлгоно. Тийм учраас би энэ бүх хүлхтэн номыг энэ хүний 20 жилийн хөдөлмөр энэ бүх зүйлийг ингээд энэ ганцхан цагийн подкастер бол тайлбарлаж чадахгүй шүү дээ. Энэ номон дээр уншсанаар болохоор энэ эмэгтэй Мелинда Гейтс гэдэг хүүхэн сүүлийн 20 жил одоо энэ сайн үлсийн тусламжийн аянуудаа энэ бүх ажлын сангаа байгуулж хийснээрээ өөрөө хамгийн анх эхлэхдээ өөрийнх нь одоогийн өнөөдрийн Мелинда Гейтс болохоор бид тэр үед бол одоо тутуу харж байсан байна. Тэс тэ Монголоор бол харлган гэдэг шиг анх ол нөгөө нэг зорилгоо бүх юмудаа их тутуу тоочглоод за одоо энэ л юм байна. Ингичгэл юм байл энэ хүмүүст ингэ тусалчих юм байна гэж харж итэл хэдэн жилийн дараа ажлынх нь үр дүнгээс шалтгаалаад арай нэг өөр болоод одоо хараан шүү дээ. Нөгөө нэг алсын хараан. За ерөөсөө одоо энэ олон энэ дэлхийн ядуу хүмүүсийн одоо амьдралыг сайжруулахын тулд за энэ нь дээр юм байна гэл ингэж явсаар гад 20 жилийн дараа энэ юмхтэй би анханасаа яг өнөөдрийнх шиг яг өнөөдрийн ойлгосон шиг хамгийн анх ойлгосон байсан бол маш их зүйлийг өөрчлөх байсан. Тэгээ энийг би ингэж оолж мэдээж авч ухаарахын тулд маш их онц цаг хугацааг дээрэс нь олон оронд очиж өөрийн биеэр уулзаж харж хүмүүстэй нь учирч ингэж явснараа ойлгож авлаа гэж байгаа байхгүй. Аа юуны Африкийн нэг тийм амар хэцүүдийн бөглөө газар байдаг тариачин тийм ядуу айлд өөрөө бүр ингэ хүүхдэд дагуулчихад тэр илүү байшинд нь амьдраад хоноод тэгээд өөрөө би ингээ баян тансгийн одоо хатагтай гэдэг нэрээр төр авч хаяад өөрөө тэр хүүхэндээ өглөөнөөс орой хүртэл ажлыг нь хамт хийлцээд
яг ямар амьдралаар өглөөнөөс орой хүртэл өнгөрүүлдгийг яг яагаад эднэр баян ядуу байгаа гэдгийг ойлгохын тулд бүр ингэж өөрөө бүр зарцуулалт зориулт гаргаж ирсэн юм байна. Тийм. Давхар хүүхдтэй тэрийг бас ойлгуулад. Тэгээд энэ мэдчлэгийг ингээд явж судалсны үр дүнд одоо миний саний асуусан асуулт байгаа шүү дээ. Ядуу өвчтэй зовлонтой эдгээр хүмүүсийг ядуу байдлаас нь гаргахын тулд хамгийн түрүүнд ямар арга хэмжээ авах ёстой юм бэ? За одоо би энийг ингээд төр орхий заа энэ сэдвийг буцаад өөр ингээд эхнээс нь зөвлөхийн танарт ингээд тайлбарлаж өгье. Тэгээд энэ номыг урших юм бол илүү сайн ойлгоно. Тийм учраас би энэ бүх хүлхтэн ном энэ хүний 20 жилийн хөдөлмөр энэ бүх зүйлийг ингээд энэ ганцхан цагийн подкастер бол тайлбарлаж чадахгүй шүү дээ. За тэгээд нүн ядуурал өвчин зовлоо хоёр байн хамт явдаг гэд. Хүн ядуу учраас нөгөө өөрийнхөө өөрийнхөө эрүүл мэндийн анхаарал тавих юмш болцсон аахгүй. Юун өдөр хол хоногийн хоолны мөнгө амьдралаа яая дэ хүүхд хөөхтэй ярьтжээд гэж байгаа хүн юун өөрийнхөө имлэгт зүйлээд ингээ явах ямар шанс аахгүй. Эсвэл тэр хүмүүс нь ядуу байгаа шалтгаан нь өөртөө чиний хэлдэр нөө боловсралгүй гэдэг шиг юуг бичиг үсэггүй одоо тий эсвэл одоо зэлүүд бүр холын тасганд амьдардаг ийм мэдчлэн байгаа хүмүүс мэдээллийг авч чаддгүй учраас ямар нэгэн өвчин ингүүл тусна ингээл өрчин сэргийл ямарч мэдээлэл авахгүй учраас ерөөсөө ядуурал өвчин гэдэг хоёр нь тандаа хамттай явдаг юм байна. Ядуу байгаа учраас хоол хүнс муу байгаа учраас эсвэл хүүхдүүдтэй хүүхд төрүүлэхдээ одоо дийлүүдтэй эмнэлгийн үйлчлэгийн дах боломжгүй учраас гих мэтэр ингээд бүх юм дандаа хамт байгаа учраас их хурлын ядан хүмүүс хамгийн хүнд өвчин тусдаг. Их хурлын ядан хүмүүс одоо өвчний асуудалтай байгаад байна гэсэн юм гарч илтээ. Аа тэгэнгүүт энэ одоо газрууд нь их хвчлэн дандаа юунд байрладаг. Далай одоо усан зам байх болцоогүй. А мөн одоо төмөр зам ч юм уу одоо нөгөө зам ус гол одоо хоёроос хоол зэлгүүд байршдаг. Одоо яг манай Монгол гоххой. Тиймэрхүү төрлийн энэ уулсаарнууд далаад гарцгүй тийм. Дээрээс нь зам тэхэнд нөгөө юу дэд бүтсөгжөө. Тийм. Ийм газруудад одоо хөгжил их удаан очдог учраас явагддаг учраас тэр газрууд хэвшлэн орхигддаг учраас тэр газарт л ядуурал өвчин зовлон их байдгийн байна гэдгийг энэ 20 жилийн хугацаанд ойлгосон байгаа байхгүй юу? За одоо би сонсож байгаа сонсогчид болон чамаас нэг асуулт асуумаар байна. За. За. За хэрвээ чи жоохон хүүхдүүд вакцин гэл хийлгээл амь насны аврагдахаар байхад вакцин байхгүй улмаас тэр өвчнийг нь тусаад ингээд маш ихээр үе олноор ингээд насварч ивэл чамд ямар санагдах вэ? Чамд ингэ туслах энийг багасгах ингээ шанс болцсон байвал чи яг юу хийх вэ? Туслахаар гараа сунгах уу? Хэрвээ надад тий хэрвээ надад тэр болцсон нь бол мэдээж би өөрийнхөө нүдэн дээрээ өднийхөө өмнө тэр хүүхдүүдийг одоо ингэ өхүүлээд гэж чадахгүй шүү дээ. Аль болох өөрийнхөө бүх байгаа болцоог дайрчилж тэр хүүхдүүдийн амийг аврахын тулд дуцтах байх. А тэрнээс шиг ингээд надад тэр болцоо нь очин нүдэн дээрээ тэр хүүхдүүдийг одоо өхүүлээд өгд би ч одоо хүн биш араатан болж хувирна тий. Тэр ямар ч хүн нүдэн дээрээ хүүхэд өхөөд ахыг хараа а бүхэн жүтэн болцоо тэр вакцин ч гэдэг бүх юм байх чинь өхүүлээд өгөл болчих ч утгаал. Харин тий. За тэгвэл дөнгөж төрсөн нэра жоох хүүхдийг эцэг их нь одоо ээж нь хүүхдээ яаж асарч одоо асархаа мэдгүй байдлаас болоод маш жижигхэн юм шалтгаанаас болоод нэраа хүүхдүүд ингээ ихний 7 хоногт одоо эндэгдээд их юм тохиолдлыг чи ингээд олж мэдээд за энэ үнийг залруулах боломж чамд байсаар байгаа чи ингээд зүгээр сууч чадах болов үгүй мэдээж л айгу утгахгүй сонсож амар утгахгүй сонсож байгаа сте тий. Тэг. За би энэ асуултуудыг яад ингэ асуугаад байна гэхлээр дэлхий дээр бидний одоо энэ амьдарч байгаа бид нар яхаа өнөөдөртөө яг ийм амьдралуудыг нүдний хайрын торонд ховор харж байгаа учраас сайн мэдхгүй ээж магадгүй өөр орнд байгаа учраас. Дэлхий дээр маш олон орнд иймэрхүү одоо энэ байтугай ийм асуудлууд маш их асуудлууд тулгардаг юм байна. Бид нарт л одоо тэр хүмүүс тусалж үгэ. Одоо ийм юм болцоо байгаа үгүй хүүхд чинь вакцинд хамрагдах боломжтой. Тэгэх юм бол энэ өвчин танаа уулсад ингээд энэ олон хүүхдийн амнасыг авахгүй. Энийний эсрэг вакцин гэж байдаг юм аа. Үгэ дөнгөж төрсөн хүүхдийг ингэж асрах юм бол хүүхдтэй нь ингээд одоо ингээд асуудалгүй ингээд байж од явнаа.
Үгүй та дүнгэж төрж байгаа их эмэгтэйг ингэж ингэж төрүүлэх юм бол энэ эмэгтэй одоо энэ төрөлтийг давж дийлж гарна гэд бид нар л тэр одоо хүмүүст тэр газруудад хүрч тусалж чадах юм байна л да. Тэгээд юу гэж одоо хэлэх гээд байна уу гэхээр яг л ийм нэг бөглөө байгаа тэр газар мэдээлэл очоог байгаа соёл одоо орчин үеийн одоо бүх мэдээлэл нэгдсэн энэ одоо тэр сэтгэл энэ бүхэн очоог байгаа тэр газруудад эн очсон энэ хөгжчихөд байгаа газрын хүмүүс очиж тэр хүмүүсийг бас хөгжүүлэх хэрэгтэй. Тинчээ очиж оо асуудалт нэгэд тосдын болох хэрэгтэй гэдгийг Милинда гэдс энэ 20 жилийн хугацаанд ойлгосон. Тэгээд энэ талаар ингэж ажиллаж байгаа хүмүүс бүгд бас энэ талаар ингэад маш сайн ойлгоод бүгд энэний төлөө ажиллаж байгаа ухааны юм л ингэ битсэн байгаа байхгүй юу. Ингээ батсан чи манай Монгол улс өөрөө далайд гарц байхгүй. Яг хо адстай нь хоёр том гүрний донд байгаа юм л та. Тийм учраас маш адстай байгаа. А гэтэл өөр нөө бусад орнууд болохоор бүр ямар ч боломж яхгүй тэр Африкийн бүр тэр тэл донд нь. Тэгээ ямар ч хинээс тослон заах болцоогүй. Эсвэл хар мянган тосгон байд юм. За тэгээ тэр тосгонууд чинь ерөөсө бичиг үсэг байхгүй. Хувц нуур готл бараг өмсдөггүй. Мэдээлэл интернет одоо юм уу ч бараг очоогүй ийм газрууд бүрцөндөө хуучныхаа бүр амар дээр юм өв соёлоор ингэ амьдэрсэн хүмүүс одоо хөлт байд юм байна. Тэгээ эдгээр хүмүүс дунд 0-5 насны хүмүүс маш их насурд юм байна. 5 хүртэл насны хүмүүс. Хүүхдийн эндэгдэл бүр амар өндөр байдаг. Тэгээ дэлхийн нийт хүн амын хүүхдийн эндэгдэл өндөртэй ингээд орнууд нь дандаа тэр бүглөө газруудад хэвшлэн байгаад байгаа. Тэдэр нь болохоор эмнэлгийн одоо тийм юу тусалцаах болцоо байхгүй хэвшлэн дандаа өөртөө гэртээ төрдөг. Ингээд яг л нөгөө бүгд хуучныхаа соёлоор явж байгаа. Ямар санаа чи ингээл бодоод үзггүй да. Дөнгөж төрсэн хүүхдийг одоо тэр юуныхан омгууд омгийн одоо газар нэг жирэмсэн эмэгтэй төрлөө гэж бодоход төрүүлсэн хүүхдээ шууд амлуулдаггүй. Мем хөхөлдөггүй. Соёл нь болохоор тэдний соёл нь шашнаараа номлогч дээрээ очоод би хизээ хүүхдэд хөвлөх вэ гэж асууд юм байна. Тэнгүүд номлогч нь ингээд үзэж харж ингээд яаж яажгаад 3 өдрийн дараа 5 өдрийн дараа ч юм уу өдөр хэлт юм. Тэр болтол нь хүүхдэд хөвхүүлэхгүй тэр нөгөө Африкт тэр газарт нь тасганд нь урсж байгаа бохир усаараа шууд хүүхдэд өгчтэй юм. Гих мэдтэй ингээд нөгөө бүр хуучны ингээд нөгөө нэг өв дамжигдж ирсээр байгаад одоо болтол ингээд дамжсан юм соёлоосо болоод хүүхдүүд нь тэрнээс болж өвдөд ингээд 7 хоногт тэр хүүхдүүд нь танаа насурчдаг. Тэдний тэр тасганд бол амар хүүхд насурдаг. Ярса 7 хоног дотор их хүүхд насрах нь бараг ингээд үзэгдэл шиг болсон. Ийм тасгнууд хүртэл энэ 2019 он энэ зуунд байгаа байхгүй. Нэг эмэгтэй төрөөд ядуу гаралтай хүүхэн тэ өөрөө төрөө тухаалтсан би юм уу? Тэ хүүхдийн ингээд хинч нөгөө нэг ингээртэй тэрхгүй. Хүүхдийн хинч дээш наач одоо ингээд яахгүй яагаад гэсэн чинь дорд гаралтай хүний хүүхдэд тэрчих юм бол бузартчихдаг. Тийм гажууд тийм хийж болохгүй гээд хинч хүүхдэд төрөхгүй байсан. Тэрнээс болоод ээж нь ухаалтаад ингээ би энэ муу байгаагаас хүүхд нь ингээ ганцаараа хинийч оо дулаан юг авахгүй удаад нөгөө хүүхд нь бүр бие ха дулааныг алдаад бүр сүлдээ ээрч үйлсээрээ би энэ тэрчихтэй хөх болоод бүр дуугарч чадгаа болсон тийм байсан гэж. Тэгэхэд одоо Миленда Гейтс эдрийн тэр санд нь ажилтдаг юм хтэй бас яг тэр тосгонд ингээ соёлжуулалт юмд нь туслаад хүмүүсийг ингээ одоо хөтлбөрт хамрагдсан юм гэдэг. Тэр очиад тэр хүүхдийг ингэртэй тэрх хэрэгтэй гэсэн чинь тэн тэрх хэн ч байхгүй. Тэрчих юм бол дорд орчин одоо нөө бозарчин гэд. Тэнгүүд нөгөө хүүхэн чинь хэмжээд үтсэн чинь биеийн дулаан 35 34-г доошлоод биенийхэн хэмжээ нь унаад эсэ учраас нь тэр шууд хуцаад нэмгэлж хагаад өөрийнхөө халуун ингэртэй тэр шалт хүүхдийг тэрвэрээд. Тэсэн чи бүгд ингэж гайхаал нөгөө нэг ядуу гаралтай ингэ дорд түүний хүүхдийг тэрчсэн гэл. Тэгээ нөгөө хүүхэн ч гэсэн тэрч дулаацуулсаар гад нөгөө хүүхдээ чим температурын шалгаадсан чи 36 гэл өсвөл 37 болсон байхгүй. Ингээл биеийнхэн дулаан нь ингэ буцаад ирсэн чи хүүхэд ингэ нөгөө нэг ээрэлт нь гараад биеийнхэн нөхрөлт мөхрөлт нь багасаад хүүхэд ингэ хөдөлж эхлэе тэгээд өвлж эхэлсэн гэж. Тэгсэн чил бараг л тэнгэрээс ингээл гайхамшиг хийцэн юм шиг л нөгөө 90 төрнийх нь хүмүүс бүр гайхаал ингээл шокнд ороод. Тэгэхээр өмнө нь хідэн хүүхдийг тэгэж өхүүлсэн юм бэ? Хинч мэдэхгүй штэ тий. Хэрвээ ингээл хатуу гаралтай хэнийг ингээд төрүүлээд өөрийнхөө биеийн байдал муугаас л хүүхдээ авчихдаггүй бол нөгөө хэд нь хүүхдийг харсаагаад ингээд нөгөө дааруулаад дулаан алдуулаад зүгээр л ингээл хүүлэх нэ штэ. Гих мэдчлэн мэдээлэл дотоо тэгэд энэ мэдээллийг хүргэх ингээд энэ шин одоо энэ шин 900-ийн нээлт технологи юм болоо тийм болоо гэсэн мэдээлэл тэр бүглөө газар хурц чадхгүйгээс болоод бид нар яхаа ингээл энэ тэндээс мэдээлэлд авсан. Тэрнээс яг үндэ тэрийг манай ээж ч юм уу нээж илрүүлчихэл надад зааж өгсөн юм бол биш штэ. Дэлхийн бусад орнуудаас л бид нар энэ мэдээллүүдийг аваад бид нар давхар хөгжөөл явж байгаа штэ. Гэтэл харамсалтай тэр тасгануудад тэр мэдээлэл төрээгүй байгаа хгүй.
За одоо ингээд за иймэрхүү маягаар ингээд маш их хүмүүс индэгдэлт юм байсныг ингээд Мелина Гейтс син санан Билл Гейтс энэ хоёрын санан гэд энэ бүхэн дээр анхаарал тавьж ажилласан байлээ. Маш их санхүүжилтийг тэд нар зарцуулсан байсан. За энэ төсөл хөтөлбөр энэ хүмүүсийг дахиад ядуурласан гаргаж ийж энэ хүмүүсийг өнөөдрийнхөө амьдралын ингээд зовлонгоос нь баг зэрэг хөнгөвчилж ийж энэ хүмүүс чинь илүү дашиг хөгжөөд ингээд цааш амьдраа яваа штэ. Тэр тоолонгоор нь хүүхдүүд нь хоол ундстай болоод нөгөө тавртлах насны хүүхдүүд одоо нөгөө хоол ундны тотогдол тэр нөр байхгүй болно. Гэхдээ ингээд бүх хүмүүд ингээд хийсэн хөтөлбөр болгоноос ингээд хараад исэн чинь тэр нь ингээд дандаа тохойд хийдэг. Эргээл ингээл бас нэг талаасаа сөрөгдөлтэй ингээл за тухай үедээ тэрнээ сэргийлдэг ингээд бас л ингээл нэг л болчихгүй ингээл яваалсан байгаа хгүй. Тэгээ эцээцд явсараад бүх зүйл ерөөсөл эмэгтэй хүнийг эрх мэдлжүүлэх хэрэгтэй байна. Эмэгтэй хүмүүс дандаа ингээд юм дорд доош ингээд дээрлэхсэн ийм юмнууд амар их. За одоо нэг бүр зовлонтой юм. Нэмэд байрж байгаа шүү за. Би ингээл энэ тэндээс яриад ш магадгүй ш амар их юм шээс очирс. Тэвнгүүд бас нэг одоо проблем болохоро 10 настай хүүхдийг аав ээж нь их нарт гаргадаг. Тийм орнууд бүр дэлхийд маш их байд юм байна. Тийм байга. 10 настай охин, 11 настай охин. Тэгээ эхнэрт гарахаасаа өмнө тэр охиныхаа бэлгэрхтнийг нь ойчдаг заа юм. Битгэлээр ингээ ойчдаг. А тэр нь болохлоороо дихгүй болвол тэр хүүхэд өмнө нь хинтэй ч унтсан байж магадгүй эсвэл хүчндүүлцээ одоо энэ хүүхэд ариун цэврээрээ ирсэнгүү гэж одоо суух хүн нь тэгж үздэг учраас суух ирээдүйн ир нөхөр тэр нөө ирээдүйн хатан нөө ходуудаа зориулаад 10-11 настай охиныг 5-6 настай байхад нь бэлгийн эрхтнийг нь оёод тэр хүүхдүүдийг бүр амар зовж заримгийнх нь хилөөг нь тасдаг юм байна. Ингээ ойж ийм муухай уламжлалууд нодоолт байдаг аахгүй. Тэгэж заваач 5-6 настай хүүхдүүд зарим нь тэрнээс олцсоо танаас ордог юм байна. Зарим нь ингээд төвчээд амьд гарч үлдчих чаддаг. Ингээд нөө ингээд битүүлээд айцсан хүүхдүүд чинь 10 настайд нь хүнтэй суулгах гэж явуулахад хамгийн анх удаа хүн тэр охин чинь хормынсныхаа шүн хормын шин өнгөрөөдөг юм байна. Ямар амар юм бэ? 10-11 настай хүүхдийг хүнтэй онтол болж байгаа хэрэг. Би бүр тэрийг уншаал бүртээ ингээд дотор харцагаал явчихсан юм. Тэнгүүд нөгөө нэг оюулцсан байсан хүүхд чимэр амар юм болно доо. Яг тэнгүүт нөгөө нэг одоо худ талынх нь нөхөр тал нь энэ хат дээр ариун онгоноор ирлээ гэж үздэг гэж байгаа хэрэг. Хэрвээ тийм биш байх юм бол над дээр одоо ариун ирсэнгүү гэж үзэх учраас охноо ирээдүйд голуулахгүй бол одоо тэр охины эцэг гэх багт нь 5-6 настайд нь тийм үйл цан үйл хийдэг гэж байгаа хэрэг. Тэгэд энэ зовлонгийн хамсч нэмэгтэй хамсч байна. Тэр нэмэгтэйг ариун цэвэр юу гэсэн бэ? 10-11 настай хүүхдээ ямар юмных нь ариун онгон одоо ариун цэвэр ирлээ мэрлээ энэ гэж үзье. Юу би бүр тэр юм шиг бүр амар гайхаж байгаа хгүй. За. Тэнгүүд энэ дээр дахиад тэр амьдралыг туулаад тэгэд 11-2 настай та жирэмсэн болоод хүүхд төрүүлээд 15-6 ингээд дараалаад юу эхний хүүхдээ төрүүлээд ар араас нь юу ямарч тэр жоохон хүүхдэд чинь нөгөө нэг гэр бүлийн төлөөлөлт хүүхд хооронд энэ займаа юу ч мэдэхгүй штэ бараг л жирэмсээс хамгаалах ойлгохгүй байгаа штэ. Тэд өрөвч чинь дараалаад зөндөө хүүхд гаргах чинь ингээд ойр хойр хүүхд гарсан энэ ялах байтаа юм жоохон залуу хүүхдүүд чинь энийгээ даахгүй өөрсдөө нас барна. Төрөлтийнхаа явцад амнаас аалдна эсвэл нөө төрүүлэх гэж байгаа хүүхд ингээл амар их асуудал байдгийг бас эднэр олж мэдсэн байгаа. Одоо биний сайн ярьсан энэ тус тустай асуудлууд дээр нэмдэг нь энэ залуу жоохон хүүхдүүдийг нөхөрт гаргадаг энэ асуудал бас байгаа. Ингээ энэ бүх асуудлыг үдэг үтсэн чинь энэ бүх асуудлууд байгаа дандаа ядуу орон. Энэ ядуу оронд юу хамгийн их байна гэж эмхтэй хүмүүс дандаа эрх мэдэл байхгүй. Дандаа дорд үзэгддэг. Тэгээд ингээ дорд үзэгддэг байна гэдг нь болохоор одоо ингээ бүр унших юм бол бүр зөндөө юм байгаа зэрэг та нар ингээ унших юм бол бүр ингээ хөөх юм юм байдаг юм чинь энэний төлөө ямар их хүмүүс юм хийдэг юм бэ ингээ дэлхий чинь ямар их олон ингээ газрууд энэний төлөө ингээ айгүй их мэдээлэл байгаа. Би бол зүр өчүү хүн жижигхэн одоо хитгэн хүн хувийн ингээ ярьж байгаа шүү. Тэгээд энэ хүүхдүүд мөхтүүд гэж ингээ энэ проблемуудаас яаж гарах вэ яах вэ гэдгийн хамгийн эцсийн зангилаа нь болохоор одоо эмхтөнийг л эрх мэдлжүүлэх хэрэгтэй. Тэр хүмүүс ямар ч эрх мэдэл байхгүй учраас ингээл зүр зарагддаг. Ээж ам мөнгөний төлөө хүүхдээ явуулдаг. Эсвэл зарим нь бүр хүүхдээ зарахын тулд хүүхдтэйгээ хамт инж болгож хүргэндээ юм өгдөгч байх жишээний тийм эмэгтэй өмөр тийм үн зэнэг болсон. Аа юу одоо нөгөө нэг Африк дээр хэцүү орнуудад тарайлан ч газруудын дийлэг эмэгтэйчүүд нь дандаа тарайлан талбай дээр хамгийн их хүндгчэр хар ажлыг дандаа эмэгтэйчүүд хийдэг. Аа тэр одоо дандаа дарга зэргийн дээд түвшний ажлуудын дандаа эрэгтэйчүүд нь хийдэг. Гэх мэт л ингээл бүх юмуд дандаа ихэвчлэн энэ одоо цовлон бэрхшээлтэй орнууд эмэгтэйчүүд нь дандаа хүндгч хүчрэг хийж байгааг эднэр олж мэдээд эмэгтэй хүмүүс ч жоохон болцоог нь олгоод
эмэгтэй хүмүүсийг илүү боловсралтай болгоо, мэдээлэлтэй, мэдлэгтэй болгох тусам ямар их өөрчлөлт ирж болохыг тэд өөртөө мэдээд судлаад ингээд энэнийх талаар бичсэн байгаа байхгүй. Энийх нь талаар тэгээд ямар нэгэн төсөл хөтөлбөр ч юм уу тийм хэрэгжүүлсэн. Эний талаар яаж ингэж хийж болох талаар зөндөө юмнууд бичсэн байгаа. Би тэр энэс ганцхан зүйлийг нь дурдж яриа зэ. Цаг хугацаа их богдсон байгаа учраас тэгээд бас номын бүгдийг нь бас ярьж болохгүй. Тэгээд энэ ном дээр чинь тэгээд миний ярьсан зүйл бол тэгэл угаасаа жижиг хэсэг юм чаа. Энэ хэсгийг нэг зүйл нэмээ ярэ. Нэг хар арьстай эрэгтэй залуу их сургууль тахта нэг одоо төсөл дээр ажиллаж л тээ. Өөрийнхөө нүг юугаа төгсөхийн тулд тэр нь болохоор робот хүний нүүр таньдаг тийм одоо програмыг хийж ажилласан мэлээ. Тэгэж танихтаа өөрийнхөө нүрийг таниулах гэсэн чинь өөрөө хар арьстай учраас гэрэл жоохон бүдэг нөхцөлд робот нь одоо тэр нөө бүтээгч залуугийнхаа хар арьстай учраас нүрийг танихгүй ажил тээ. Тэнгүүд нөгөө залуу чинь за окей гүнгөтлээ. Найзыгаа ашиглаад найзын нүрийг таниулгаар ашиглаад найзыгаа ашиглаад тэр програмаа хийж дуусгасан юм байна. Тэгээ тэр робот болохоор хүний царай хараа таньдаг одоо хүн таньдаг тийм юугаар. Тэнгүүд хар арьстай үнийг бол танихгүй байх нь шүү дээ. Жохон гэрэл муутаад. Ингээд энийгээ дуусгах сургуулаа төгсөөд энийгээ тэр шиг ингээд орхисон юм билээ. Ягаад гэхээр өөрийнх нь царайг танихгүй учраас тэр залуутай окей ингээд орхисон юм байна. Гэтэл нөгөө програмыг нь аваачаад хятад бас өөр нэг хоёр хоронд аваачаад одоо их сургуулаас нь хөдөлтөд авчихсан юм байна. Одоо тэр нөгөө хийсэн төсөл ажлыг нь. За нөгөө залуугийн. Тий. Тэгээ нөгөө залуу чинь мэдээж лайтгийн тэр талын мэрэгчтэй үн чинь эргэл тэр талынхаа адилхан мэрэгчлээ адилхан юуныхаа газруудаар л явна шүү дээ. Тэгээд ингээд нүрийг таньдаг тийм юмнууд үйлдвэрлэсэн 2-3 газрын ингээд бүтээгтүүнүүдийг очиж ингээд үзээд нөгөөдгийг чинь ингээд яасан чинь өөрийнх нь тэгсэн чинь тэр залууг бас танихгүй хар гэртэй учраас тэн нөгөө залуу чинь амар гайхаад эн програм яг хамгийн анх бичсэн энэ бичсэн кодыг нь одоо хаана бичсэн байсан бэ гэсэн чинь өөрийнх нь төгсөн сургуулиас энэ хамгийн анх удалтай чавсан байдаг хөөхгүй. Тэнгүүд нөгөө залгаж энэ тэгвэл хамгийн анх одоо миний тэр хийжсэн юу байх нь гэдэг мэтэд эндээс юу харагдчих юм гэхлээр одоо ирээдүй ингээд энэ Мелина гэсэн энийг бүр амар анхааруулж хэлсэн мэлээ. Дэлхийн өөрөө технологи хит хөгжиж байгаа нэг одоо дэлхий. Одоогийн байгаа технологи юу ч биш. Иннээс илүү хөгчнө гэж бид нар харж байгаа. Тэгэхээр одоо ирээдүйд магадгүй ингээл одоо болон дохойны газар руу ороход хүн шалгадаг байсан бол робот шалгана. Эсвэл програм таныг уншаад за энэ хүнийг оруулна. Одоо жишээлбэл ажилдаа үүдэнд нь би зурчих яаж байгаа шүү дээ. Номдэр байгаагүй. Ажил руу ингээл үүдэнд авч очиход нүрэж скандаж хараад оо энэ манай ажилтан төлгөөм байна ороор гэж халган нэгтдэг ч юм уу тий. Гих мэтчлээ ингээд бүх юм бүр хитрхи одоо технологи чинь. Тэгтэл энд нэг сөрөг тал байгаа. Юу вэ гэхлээр эн бүх технологиг энэ одоо дэлхийд ингэж одоо өөрчлөлт хийх чинь энэ бүх зүйлийг бүх хүмүүс байжж бүтээх хэрэгтэй. Тэгэхгүй бол эргэтэйгч бус олно. Дэлхийн олон орны ядуу байгаа энэ орнуудын хууль дүрм. Одоо энэ сонин эмхтэн үнийг дорд үтсэн энэ хуулиуд бүх юм гарахтаа дандаа эргэтэйчүүд дандаа толгойлогчд байсан, удирдахчд байх үед гарсан. Эмхтэн үн тэр дунд байж байлцаж тэр хууль дүрмийг гаргаагүй. Хэрэв эмхтэн дунд нээсэн бол яалаа гэж нэг эмхтэн үнийг одоо юуны нохоны дайны үүсчих юм бол ингээл амар муухай хөл дөрмөдэй гэхдээ эмхтөний амар дорд үтсэн тэр дөрмөнд хизээч эмхтэн өөрөө гарахгүй дандаа ирчүүд бөөнөрөө суужгаал нэг баян ирчүүд суужгаал за эмхтээчүүд бол тийм юм гээл хөл дөрмөнд эмхтэн өөнийг бүр хөйлчлаад ингээд айгу дорд үтсэн байлаар оролцсон юм нөө зөндөө ийдэг юм байна энэ орнуудад. Яг энэ шиг одоо технологийн салбар дээр технологиг бүтээж байгаа кодыг бичиж байгаа хүн хэн байхаас шалтгаалж тэр хүний үзэл бодол баримтлаас шалтгаалж одоо ирээд юм бүх юм шалтгаалах гэдэг аахгүй. Тэр хар арьстай хүн өөрөө кодо бичдэг хар арьс оо харанхуйд өөрийнх нь арьсыг танихгүй оо хар арьстай хүнийг танихгүй байгаа кодыг бичдэг. Тэр кодыг бичигдсэн юм ингээ хаасаг энэ тэнэг очиод ажиллагдах боломжтой. Гэтэл тэр машин нь хар арьстай хүнийг хүмүүсийг харанхуй танихгүй шүү дээ. Яг энэ шиг хэрвээ хитрхий их эрэгтэй хүмүүс эсвэл хитрхий их одоо дарангуйл их тийм хүмүүс за код бичиж гэж бодъё л да. За нэг програм зохиё гэж бодъё. Тэр програм нь болохоор яг тэдний сэтгэхүгээр тэдний үзэл бодлоор л тэр програм бичигдэг нь ойлгомжтой. За одоо зөвхөн хамгийн наадах юм шиг за манай Монгол улсын 76 урлагийн хурлын гишүүн дан эрэгтэйчүүд байлаа гэж бодъё. Тэд нар эмэгтэйнийг бодсон хууль гаргахгүй. Амар эргэлзээтэй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө Мелинда Гейтс хэлэх гээд байгаа санаа нь альва нэг юм гаргахдаа шинээр гаргахдаа хууль дүрм зохиохдоо эсвэл одоо бүтээгдэхүүн гаргахдаа одоо хамгийн наадах програм үүсгэж бий болгож гаргахдаа тэнд эрэгтэй шаардлага заавал байх хэрэгтэй.
ер нь эрэгтэйгш гэдэг нь хүүхсийн хувьд ч байж болно. Хин нэг нэг нь даралсан дээш доош нь хийсэн биш. Ингээд эрэгтэйгш байдлаар ямар нэгэн одоо хамгийн наадзах нэг салбарт үйлдвэрийн ажилчид ажилладаг байхад эрэгтэй эмэгтэй хоёрын аль алийн ажилласнаа ботсон ийм програм зохиох хэрэгтэй. Тэгээгүй байх юм бол нөгөө нэг ингээд эрэгтэйгш бус байгаа л эхлэх юм бол тэр чинь нэг талыг барьсан тийм юм би болох гэдэг шүү дээ. За зүгээр дахиад нэг жишээ би одоо энийг бүр сайн ойлгуулахын тулд Uber гэх компани дээр шүү дээ. Uber гэх компани ажилчид нь дийлэнх нь эрэгтэй ажилчид гэдэг юм байна. Тэгээ Uber компанийн ажилчид зориулаад цахин хөрөм оюулжээ. За. Син чинь ерөөсөө нийт ажилчдынх нь нэг 20 итгэн эмэгтэй ажилчид байсан юм байна. Тэгсэн чинь цахин хөрөм оюулсан чинь бүх ажилчдаа оюулна гэсэн чинь 20 итгэн эмэгтэйг орхиод эрэгтэйчүүдэд цахин хөрөм оюулсан байна гинэ. Уул нь бол ингээ байгууллагаас нь үнэгүй цахин хөрөм бүгдэнд нь өгөх гэж байгаа. Тэгтэл эмэгтэйчүүд нь орхигдсан. Яагаад вэ гэсэн чинь биеийн найрт маяг нүрдээ тедрээс тусна гэв аваад тэднэрт ингээ бас хөнгөлөлт ирээд тэдний үнийн санал тусдаас гараагүй интерэсээс шалтгаалаад эрэгтэйчүүдийнх нь юу ингээ нийтд нь гарчингууд нь нийт нь эрэгтэйчүүдэд нь хופц оюулсан. Эмэгтэйчүүд нь орхигдсан. А тэрс Uber-ийн юу удирдах зөвлөлт дотор эмэгтэй хүмүүс маш цөөхөн байдаг. Тэгээ дараах зэргийн үед эрэгтэйчүүд ийлийн хинанд удирдаг чи дараа нар ажилтдаг юм байна. Зүгээр л нэг компани төвшөнд ингээл харахад эмэгтэй хүний оролцоо баг байгаагийн улмаас эмэгтэй хүнд зориулсан юм гэдэг нь багасчихж байгаа хгүй. Яг энэ шиг хэрвээ ирээдүйд одоо бид нар ярьдгаар магадгүй одоо ястаа нөгөө нэг бүх юм ингээл одоо технологич бол баг роботч бол энэ кинон дээр гардаг шиг роботууд ингээл дэлхийг удирдах захирлаа гэж утгад тэрийг хамгийн анх одоо хэн бичсэн бэ кодыг нь тэрний одоо энэ оюун ухааныг нь хиймэл оюун ухааныг нь суулгах та хэн бүтээсэн бэ тэр хүн өөрөө тал талыг бодолцож бүх талын ингээд тэнцвэртэй мэдээлэл оруулж чадсан уу зөвхөн эсвэл одоо өөрийнх нь програмыг бүтээхдээ Орос аймаг муухай гэдгээр ойлгуулаад тэр програмаа бүтээсэн байвал тэр програм зөвхөн Америкийн төлөө ажиллах ч юм уу те зөв энд бол жишээ шүү би зөв чи ялгаж ярьж байгаа шүү яг тэрэн шиг тэр програм зөвхөн ирчүүдийн төлөө ажилласан зөвхөн эрэгтэй хүмүүс тохиролцсон тийм юм байх юм бол эмэгтэй хүнийг ирээдүйд ойлгохгүй тийм ухаалаг оюун одоо хоёун зөндөх гарах нь штэ ийм л учраас Мелинда Гейтсийн гол анхаарлаад байгаа юм нь эмэгтэй хүнд эрх мэдэл гэдэг зүйлийг олгохгүй бол ямар ч нийгэмд ямар ч газар ямар ч салбарт ингээд эмэгтэй хүмүүсээ ингээд жоохон доош нь ингээд мартагнаад эмэгтэй хүмүүсийн эрх ашиг тэр хүмүүсийн ингээд юуныг мартагнаад ингээд нөгөө талыг барьсан болох гэдэг юм байна. Эмэгтэй хүмүүст жоохон ингээд эрх мэдлийг ингээд жоохон ч биш өөрний эмэгтэй хүнд эрх мэдлийг өгөх юм бол ямар их өөрчлөлт ирж болдгийг бас өөрчлөлт ирдгээр нь маш гоё тайлбарсан байлээ. Тэгээ тийм учраас л энэ дэлхийд байгаа ядуурлыг арилгахын тулд эмэгтэй хүмүүст л тэр хүмүүст л болцоог нь олгоод тэр хүмүүсийг эрх мэдлжүүлээд өөрийн гэсэн багцхан ч гэсэн орлоготой болгох ч юм уу те эсвэл тэр эмэгтэйчүүдийг соёлтой мэдлэгтэй болгох. А тэгээд одоо энэ тэр сонь сонь гаж юм юунод хийдэг заншилтай юм орнууд эмэгтэйчүүдэд ингээд юунод хийхлээр соёлжуулах юм юмнууд хийхлээр одоо хөтөлбөрөөр хэрэгжүүлээд ингэж мөн гэхлээр эмэгтэй хүмүүс нь ойлгоод ингэсний дараа тэр гэр бүлд ингэдэ амар их өөрчлөлтүүд гарч байгаа юм жишээнүүд амар их байгаа хгүй. За тэгээд энэ мэтчлэн Билл Гейтс, Мелинда Гейтс хоёрын хоорондын харилцааны талаар тэдний гэр бүлийн тэр хоёрын гэр бүлийн эрэгтэй харилцаатай болохын тулд юуг давж туулсан. Анхнаасаа л ингээл бүх юм нэртэгш байчаагүй. Тэг бүр ингээ өөртөөхөө бүр ингээд ууг үнцээрээ ингээд түүхээ яриад, тэгээ тэр хоорондынхаа харилцаа, тэг анх танилцсан ингээл бүх юмнуудаа яриад, аюу гоо нээлттэй бүх юм оруулсан байлээ. Анх удаага хувь амьдралаа ингээд олон нийтэд цацсан. Энэ одоо тэр бомтон гэр бүл. Өмнө нь бол ингээд хувийнхаа амьдралын нарийн ширин зүйлсээ олон нийтэд цацж байгаагүй мэлээ. Тэгэхээр хувь амьдралаа жишээ болгоод гэр бүлдээ одоо ийм эдний гэр бүл гэсэн ийм зүйлтэй байсан гэдэг хувийнхаа юмнуудыг дандаа одоо энэ бүхнийхээ дуртагтай жишээ болгоод бас завсартууд нь оруулсан байлээ. Амар их судалгаануудыг ингээд ийм бүр ингээд жишээтэй нь оруулаад дэлхийд ямар ямар ажлууд яаж өөрчлөлтүүд орсон. Мөр энэ номын ингээд уншингууд угаасаа хүн яг эхнээс нь дуустал ингээд мөр салж хахцгүй уншихаар юм байлээ. Тэгээд ялангуяа ингээд хамтдаа яг энэ номын нөгөө орчуулгынх нь одоо энэ номыг гаргасан Grand Book Publishing-ийн одоо захирлагийн эгч маань гэрлэгч маань хэлжсэн байхгүй. Энэ номыг төвшөд хоёр хамтдаа ингээд уншиж төвшөд хоёр юм шарийн яг ингээд хоёрт ингээд амар хэрэгтэй мэрэгтэй гэж байхгүй. Би яагаад гэсэн юм бол доо гэнгээ уншсан чинь нөгөө нэг ихнэр нөхөр хоёулаа нэг зүйлд ажилладаг нэг одоо юутай. Сонирхолтой хоёулаа технологийн салбарт хоёулаа ингээд технологийн салбарыг хөгжүүлж яваа юм хоёр хүн. Тэгээ хамтдаа өөртөө ажлынхаа хажуугаар ингээд дэлхийн ядуурл өвчин завлан энэ бүхний эсрэг өөртөөхөө ингээ байгаа хөрөнгө сэтгэл санаа тий одоо ингээ бүх чөлөөт цагаа бүх юмаа зориулж байгаа юм байна.
Тэгээ энэ яагаад вэ гэдэг шалтгаан нь энэ номон дээр ингээд маш том татрын бичигдсэн байсан. Тэгээ энийг уншаад надад бүр амар урам орсон. Яг хүмүүс өөр айл гэрийн хасууд өөр өөр ажилтай хоорондоо ингээд тус тустай өөр өөр ингээд ажил мэргэжилтэй ингээд карьертай байж болно. Хамгийн гол нь энэ хоёрын хамтын хараа хамтдаа ингээд нэг одоо зүйлийн төлөө чөлөө цаг тий бусад төр цаг хугацааг зарцуулаад тэрний хадлага хамтдаа ярилцаад ингээд бие бинийг хөгжүүлээд явж байгаа энэ процесс ингээд ном дээр байгаа хгүй. Яг энэ зүйл нь л одоо хос болгонд заавал нэг гижил ажил мэргэжилтэй байх албагүй. Хос болгонд энэ ингээд амар гоё унших ястай юм санагдсан. Одоо би чам нэг инээтэй нэг крем төгөх хэлий. Тэр нь болохоор энэ омон дээр бас гарсан байгаа. Тэр нэг одоо тарайлан хийдэг тийм газар амьдэрдэг авганы хөрөө ярисан. Тэгэд эхнэр нь бүхэн төчөр ажил хийдэг. Тэр угаасаа ингэдэ уламжлал болсон тэр тасганд. Эхнэрүүд усаа зөөн юугаа төлөөгөө хаглан хүүхдээ харна хоолоо хийн хуцаа хамгийн гол нь тэр хоолоо хийхийн тулд тэр ногоо цагаагаа тэр бүх юмаа ингээ тарайлангаас авч бүр амар хүнд төчөр ингээ амьдралтай байд эрчүүд нь болохоор ингээ бусад ажил хийдэг өөр юм эмгтээчүүдгээ мэддэггүй усаа л эмгтээ хүмүүс нь ингээ л тийм хийгээл өссөн тийм л газар тэгэд нэг эхнэр аягүй сэрглөө нэг өдөр үнэхээр бүр ингээ усанд явах гэж өргөчнөө километр хоол халахад яваад усаа байраа буцаж халахад хэрдэг амар ядраа бүр үнэхээр боож хөөр шидэ болий ерөөс ингэж амьдрахаа болий тэг бүх хувцаа баглаа хөөхт мөхтэй хувцааг баглаа байжсэн чи гаднаас нөхөр нь аваад ирсэн газар тэдний нөхөр нь аюутын ухаантай ухаалаг сайн залуу байлээ тийм соёл донд өссөн залуу гэхэд эхнэр ойлгож яг тэр соёлоосоо өөр үйлдэл хийж чадсан залуу байлээ тэгэд нэхнэрээ чи яах чам гэдгсэн чи би ингэж амьдрах чадахгүй нэ би баллаа би аавынхан гэрт харьлаа. Чи ятач нэг удаа зүгээр усанд яваад усаа аваад үзье гэж хэлсэн. Чи хүүхдээ хоол их усыг авидаргүй жин гэд. Тэнгэр нөгөө залуу нөхөө усандаа явж үтсэн. Усандаа явж үзье тэр залуу их нэр ойлгосон. Эхнэрийнхээ одоо жижигхэн тэр цухас ажлыг тэр залуу хийж үтсэн байгаа байхгүй. Тэнгүүдээ тэр залуу ерөөсө дугуй хэрэгтэй мэн. Ийм бол ингээд усаа зүгээр амар хэцүү мэн. Тэгээ дугуй унаад ингээ усан дээр авсан чи тэр тасганда яраа ингээл өөс тэнийг их нэртэй мангарстаа нэр их нэртэй мэд толгоогоо мэдвэлцэн. Эсвэл мэдрэл муутай гэж бүгд та бараг л сонин гачи амтай харсан юм шиг юм болцгоосон гинэ. Түд бодлого нөгөө нэг тасган тасганы залуучууд ч ганц нэгээрээ дугуй унаад л их нэрийнхээ усан дээр явдаг болж эхэлсэн гинэ. Ингээ усадаа нөлөөлж эхэлж байгаа тий. Ингээд удахгүй нөгөө залууч юу ч болий нүй гэж хэлсэн ба. Яг л хитргийг бүх юмнаас хаал амьдэрдэг. Тэгээд бүр ингээм амар хэцүү байгаа гэдэг ихнэрт нь үнэхээр хүнд гэдэг тэр залуу ойлгосон байгаа байхгүй. Тэгээд тэр залуугийн түгээр дамжуулаад яг нөгөө нэг энэ бол эмгтэй хүний л ажил. Жишээлбэл гэр цэвэрлэх, хоол хийх, тгийх, одоо хүүхдээ өсгөх. Одоо юу гэдэг яг тийм түгээмэл ойлголт Монголд ч гэсэн заримдаа зарим хүмүүс байдаг штэ ингээд. Тэгэхээр тэгээд ядуу буур оронд байгаа дийлийн хүмүүсийн эмгтээчүүд нь ерөөсө дандаа ингээд одоо маш их гэрийн ажил хийх. За одоо нөгөө нэг цалингуу гэж нэрлэгддэг энэ цалингуу ажил хийдэг. Маш их цалингуу ажил хийж хамаг одоо цаг хугацаа залуунаас амьдрал одоо бүх юм ингэж өнгөрүүлдэг юм байна. Амьдралынх нь одоо дийлэнх цагийн тандаа гэрээ ажил хийх одоо өөр төр бусад ийм зүйлүүдэд л хамаг цагаа зарцуулдаг юм байна гэдгийг Мелинда гэж олж харсан байсан. Би альт өмнө нь ярьсан шүү дээ ихэнд нэг айлтай ядуу байгаа тэр айлд хүүхдтэйгээ очиод тийг яагаад ингэж ядуу байгаа болоо гэдэг мэдхийн тулд тэр айлд өгөө хоноод ингэж тэр айлд бүтэн байгаад өглөөс ирээд орой хүртэл яа юу хийж ийн гэдгийг хамт ингэж хийж үтсэн гэсэн. Тэгэхэд ерөөсөө бүтэн өглөөнөөс ахвалал бориг бохсгүй гэрийн ажил хийсээр гал орой болоод ерөөсөө өглөө жишээлбэл хоол их усаа хаа холоос очиж авдаг ч юм уу те. Тэгэл ингээл гэрийнхээ хоолыг их хүнсээ ингээл тарайлал багаас авдаг ч юм уу те. Ингээл гих мэтчлэн зүгээр л ам зохоохын төлөө гэрийнхээ ажлыг маш их цагаар одоо хийдэг юм байна гэдгийг Мелинда гэж өөрийнх нь нүдээр хараад тэрнээс болоод л ерөөс нь нөгөө нэг амьдрал нь дээшилж чадахгүй ар гэрийнх нь өрхийн орлого нь нэмэгдэж чаддгүй юм байна гэдгийг олж харсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө л эрэхтэгш байх эмэгтэй хүн тодорхой хэмжээний эрх мэдэл тодорхой хэмжээний ч яг эмэгтэй хүнд ер нь эрх мэдлийг өгөх хэрэгтэй. Эмэгтэй хүний хит дарангуйсан тийм нийгэм ер нь л нэг л одоо ямиг амар сайн ойлгосон. Тэр нь болохоор энэ номыг уншаад би бүр ингээл миний бүрнүүд нэгдэж яаж байгаа байхгүй. Тэр нь болохоор хэрэг ингээд хоёр хүн байхад нэг нь дуурч чадахгүй байна, нэгнийхээ үдс юм хэлж чадахгүй байна гэдэг чинь л тэнд дарангуйлал байна. Тэнд эрэхтэйгш бус харилцаа байна гэж би ойлгосон. Энэ номноос
хоёр хосын хооронд ч тэр. Хоёр хос хооронд хинэг нэг нь биенээсээ чөлөөтэй юм хайлцдаггүй айгаад ч юм уу те. Нуугаал эсвэл ингээд нөгөөтх нь үргэлж нэг нь дандаа ингэж дур мэдж бүгдийг шийдээд те. Нөгөөтх нь ямар шийдвэр хийх гаргах хэрэггүй. Тэр байгаа нөхцөлд бол тэнчээ дарангуул явж гин гэдэг бол ойлгох хэрэгтэй юм байна даа л гэж би дотроо бодсон. Тэгэхээр одоо тэгээ сонсчихсан сонсгчид маань энэ номыг заавал олж уншаарай. Тэгээд энэ ном саяхан бас ингээд Америк яг юу англи хэл дээрх нь бас яг нээлттэй хийх үед давхцаад Монголд яг зэрэг энэ ном Монгол хэл дээр нээгдэж гарч байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр ингээд дэлхийдээ ийм хөл нийлүүлж халах гэж амар азтай хувьтай хүмүүс. Тэгэхээр англи хэлтэй хүмүүс нь англи хэл дээр ном олж уншаарай. Монгол хэл дээр уншах хүсч байгаа хүмүүс нь саяхан энэ ном гişinэр гарцсан байгаа. Тийм учраас та бүхэн номыг аваад унших юм бол дэлхийн хэмжээнд сэтгэж байгаа энэ хүний энэ олон жилийн 20 жилийн хөдөлмөрийг бид нар 2-3 өдөр л барьц суугаад уншаад энэ дундаас ингээд маш их мэдээлэл олж аваад өрхсөл дэх 2-3 удаа чи номыг давтаж уншиж болохоор юм билэ. Энэ номыг уншсанаас хойш надад тэ амар гоё ингээл мөрөөдлүүд бий болсон. Яг л энэ юмхтэй шиг ингээд өөрийн гэсэн яг ингээд нэг зүйлээ барьж аваад тэрний хадлаа тууштай ингээл нэг юм хийж байгаа л тэр нь ч туслая гэж ингэж гүйж байгаа л тэрнийг нэг юу бол го таяал ийшээш нэг гүйл тэр ингээд салбагнаад тахгүй нэг зүйл дээр ингээд яг байгаа тэрнийхээ бүр ингээд эцгийг нь хартал ингээд хойр гараа жийл ингээд энэнийхээ төлөө ингээд одоо хариултыг нь хайж олж тэг хүмүүс ингээд тусаа үзүүлсээр л тэ бүр энийг аа надаа бүр аюугаа юусан нэгцэн нэг зүйлийнхэн төлөө тууштай байгаа тэрнийхээ бүр ингээд бүр гаршаад тий тэрэндээ ингээд олон жилийн туршлага хоригдлуулаад ингээд тэргээ тултлан сайн ойлгоод ийм сайхан ингээд хүний өмнө эн чинь ийм байдгийн байна гэдгийг ингээд одоо ингээд яриад сууж явах юмсан гэл ингээд надад өөр ихгүй тийм бодол төрсөн юмыг ингээд нэг нүгэд яалгаад тахгүй. За за ингээд подкаста дуусгах уу? Би өөрөө дуусгах яа. Ой төшөө ямар хэцүү юм бэ? Ядрагад. За за тэгээд подкасттай минь хамт байсан сансгчтай маш их баярлаа. Тэгээд дараагийн подкастараа эргээд уулзцгаая. Тэгээд дараагийн удаа би ямар ном сонгож уншихаа өөрийнхөө Instagram болон Facebook-ээрээ пост оруулах болно. Тэгээд тэр номынхаа талаар ярилцах болно. Эсвэл бүр сайхан тэр номыг та нар бас урьчилж уншичаад тэгээд миний одоо ярилцах сэтгэлийг хамтдаа сонсоод тий өөртөөхөн комментиг үлдээгээд үгээ л гоно наа чинь тийм байгаагүй. Эсвэл ээ тийм байсан гэж ярих нь шүү дээ. За тэгээд дараагийн дугаар хүртэл тэр баяж таа.